Сатай велим. Үзүүлж байна. Это я. Энэ бол би. Меня зовут Саян. Намайг Саян гэдэг. Я родился 1970 онд Алматы хотод төрсөн. Миний эцэг эх жирээл нэг сэхэтгэн хүмүүс. Намайг нэг их хэрхлүүлж байгаагүй. Намайг жирээл нэг зөвлөлтийн хүмүүжлэр хүмүүжүүлсэн юм. Миний багнаас аз жаргалтай жирээн л өнгөрсөн. Дээрэмчин. Мне было 12. Аав намайг боксинг секцэнд оруулахад би 12 настай байсан юм. Я помню. Тэр надад тэгэхэд юу ч хийсний би санаж байна. Сынок. Гомин. Ты должен уметь. Чи өөрийгөө хамгаалж чаддаг байх шүү дээ. Не сказать, что би шууд л бэлтгэл хийх дуртай болоогүй. Гэхдээ би бэлтгэлээ таслахгүй байхыг хичээдэг байлаа. Ажиллаарай, ажиллаад гоораа. Сайн сунаа шүү. Охтод хүртэл нудраган дээрээ сунаад гээм. Та нар ч бүгд дээрээ нудраган дээрээ сунаагараа. Айл хүлээ дээш нөрг. Сайн дээшээ үсрээрээ. Цохороо. Сайн байна. Сайн ажиллаарай. Саян, зүүн гараа дээш нөрг. Зүүн гараа битгий бол мэдв. Сайн байна, сайн байна. Али хөдлө, хөдлө. Сайн хөдлөөрэй. Болж байна. Шло время. Цаг хугацаа өнгөрсөн. Яс таг учраас. Би тэмцээнд оролцдог болсон байл. Хүн цохолтоор Бихар юм уу? Саян ялт байгууллаа. Хотын авраг боллоо. Михаримов Саян оногоор яллаа. Бүгд нэрэмт улсын авраг болсон гэсэн хэдий ч ээж минь боксийн амжилтыг оншоодгүй байсан юм. Тэр тэгээд энэ боксер чи яах юм? Одоо их сурмын тухай бодож байх цаг болсон. Чи хим болох тухайгаа ядаж бодож үзсэн үү? Харин чи хүүхдийнхаа сурлагын тэмдгийг нь харсан уу? Тийм ээ. Миний сурлага таар байсан. Эсэн хэдэйч би сургуулиа төгсөж чадсан юм. Сургуулиа төгсний дараа аав намайг ажилд оруулж өгсөн юм. Дүүргийн захиргаанд курьерээр орсон. Ядаргаатай ажил байсан. Би баахан албан газруудаар захиа зөөдөг байсан. Нэг байгууллагаас нөгөө рүү. Гэхдээ миний сэтгэл дүүргүүдийн амьдрал илүү хадгалагдсан үлдсэн юм. Бараг орой болгон залуучууд бид гадаа гитар балан суудаг байлаа. Цэцэрлэг салют буудуулсны дараа хуучин талбай дээр зодтолддог байсан. Чи яагаад тэснийг хийхгүй байна? Аалын шүү. Жаахан хүүхдүүд яминд ээрэмддэг байлаа. Дисконд ордог байлаа. Казахын их сургууль дэсэх хэсэг амжилтгүй оролцохын дараа ээж их сэтгэлээр унсан. Харин аав явгаарч тусалж чадхааргүй байсан юм. Би намрын цэрэг татлахад орлоо.
Надас ирээд. Жилийн хугацаа нэг л мэдхэд дууслаа. После армии. Сергей Албасны дараа би политехникийн сургуульд орлоо. Ава, харда орчихсон байж тээ. Когда развалился Союз. Төвлөлт холбоот ус задран унахад. Ава ажилгүй болсон ба. Ээж маань чамхал хэл дөртлөө. Тэр худамжинд юм зардаг болсон юм. Бидний амьдралд хүнд хэцүү үед хэллээ. Гэхдээ би бокс тулсан хэвээрээ л үсэн. Үнийг хэлэхэд би их сайн цохиж чаддаг байсан юм. Бокс! Тэр үед тэр намайг ажилсан байх. Долоо хоногийн дараа тэд бэлтгэлээр ирлээ. Саян, Саян. Тэнд чамтай хүн уучигнэ. Тэнд дуудаж байна. Саян уу антуу минь. Сайн. Чамаа хин гэдгийг. Саян. Чиг сайн зогтго юм Саян. Стараюсь. Хичээж л байна да. Чи сайн хүмүүстэй танилцмаар байна уу? Чамд хийх ажил чи бас олдох байх шүү. Тавч хандав Саян. Чиг мөнгөтэй болно. Машин авна. Ойлгож байна. Мне надо подумать. Би бодох хэрэгтэй байна. Хорошо. Заах. Бодло да. Дараа нэрээ. Я стал думать. Тэгэд би бодож эхэллээ. Окончательное решение. Эцсийн шийдвэрээ би я принял. Асилийн гадаа гаргасан юм. Асили. Асили. Сайн уу? Прини. Сайн уу? Сайн намайг уучлаарай. Өнөөдөр уулзах чадахгүй нэ. Меня пригласили. Намайг хүн уурсан. Асили. Асили, чи болж байна уу? Төрсөн өдөрт явлаа. Ладно, пока. Битгий гомдоор баяртай. Энтэй уулзах. Руслан та уулзъя. Руслан братан. Руслан хамаа хүн ирлээ. Оо, братишка. Оо, найз минь, ороо. На следующий день. Дараагийн өдөр нь би Бэмбиний арын суулт сууж байлаа. Саян, энэ барыг харж байна уу? Тэн дарын хаалган уу? Эжнийн абу гэдэг юм. Тэрэн дээр оч. Тэр чамд мөнгө өгнө. Ямар нэг юм болох юм бол тэрэнтэй олон юм ярьж болохгүй шүү. Руслан явууллаа гэж хэлээрэй. Ойлгосон уу? Ойлголоо. Тэр хэдийг өгөх юм бэ?
Ого, хэд юм өгнө. Ойлголоо. Чи хайша зүтгэд өнө. Би абута болсоор явж байна. Завгүй байгаа. Бини харта. Ёсто тарааж өглөө дөө. Чаабу мөн үү? Японий. Үгүй ойл болоо. Битгий зөхөр. Намаг руслаа явууллаа. Мөнгө өг. Одох, одох. Өөдгүй навш. Ой, шарайрг өгөөч. Юу гэнэ? Шарайрг өгөөч. Май. Сайн байна хамаа. Мөнгө энэ нь. Одоо чи тэрнтэй ажиллаж байна. 7 хоног бүр тэрнээс 5-ыг авч байна. Талын надад өгч бай талын чинийх. Май нэг ав. Ава ава. Явь. Ие, стал. Би 7 хоног бүр абу дээр очдөг боллоо. Ох, саяан, ор ор ор. Сайн уу, саяан. Сайн уу, хүмүүс. Так, ингэж л миний шинэ амьдрал эхэлсэн юм даа. Почти каждый день. Би баг өдөр бүр өөрийн шинэ гэр бүлтэйгээ хамт байдаг байлаа. Тэр миний баяр. Одоо би том ах болон баг дүүнтэй боллоо. Танилц. Знакомьтесь. Энэ манай том ах Руслан. Руслан. Аюутан ахуйдаа дүүргийн бүхнийхээ баарнуудыг барьж байдаг байсан юм. Это бүжигч. Энэ бол Коди. Казахын чөлөөтхийн аварга. Теперь он стал чемпион. Одоо тэр мөнгө гаргуулах архийн аварга болсон юм. Это Асам. Энэ бол Асам ба Айдос нар. Надежный и хороший. Тэд найдвартай сайн залуус. Который всегда рядом. Тэд үргэлж тус болж байдаг юм. Бүгдээрээ. Тэр нэг юм хэлэх гээд байгаа шиг байна. Би бүгд тэр өгнө. Харин битгий халаачтай. Энэ бол Ама. Си ууч нь. Тэрнийг бүгд хөндлөдөг байсан. Аминда хайртай бол битгий хөдлөрөө. Тэрний хувь дээрэн тануулдаг их жирийн үзэгдэл байсан юм. Лет 5 назад. 5 жилийн өмнө өнөөдөр хэлхийн дэлгүүр тансаг шоу байсан юм. Тэрсэн юм гарсан магазин. Чимээг ухаар халан шүм гэж юм баг. Тэр дээрэмчтэй нэг нь тэр байсан юм. Я забросил институт. Би сургуулийн бүр хаялаа. Эргэн тойронд бүхэл хүмүүс чадхаар гараа мөнгөлж үйлсэн. Бид ч тэднээс дутхааргүй. Бид хотод шарик тоглоулдаг хамгийн сүүлжийн хүмүүс байсан баг. Би саяхан Америкаас ирсэн. Миний дугуй өвдрээд би энд үлдсэн юм. Хүмүүсээ наашаа ирээд азаа үзээрэй. Шарикийг олох юм бол эрстран орно шүү. Би хүчээр тоглоулахгүй, албадахгүй. Айлуу надад өчтрийн мөнгө минь өг. Юу вэ, савраатад? Чи цаашаа яваад чи өөр хамаг мөнгө алдчихад одоо дахиад ирж байдаг. Чи юу яах гээд байгаа юм бэ? Мачи. Би тэр үед арай л хэтрүүлчихсэн юм. Тэр залуу тархиа хаалуулчихад эмнэлт хэдэн сар хөвцсөн. Харин би зүгтэх хэрэгтэй боллоо. Полгода я провёл. Би хагас жил цагдаагийнхан тайлшралтад Костанад амьдэрсэн. Скучать мне там. Би тэнд их удаагүй. С местными парнями. Миний хамт амьдарч байсан нутгийн залуустайгаа хараад цаг хугацаа хурдан өнгөрч байсан. Намаг эргээд ирэхэд манайхан хотын нэг захыг гадарсан байлаа. Чи дот хаас. Бош Эмират болон Хятадын бараанууд захаар дүүрэн байдаг байлаа. Захын 8 ээжэд хэдэн мянгаар ашиг олдог байсан. Энэ үед Руслан шиг залууст энэ бүхэнд оролцох байх бодохгүй байсан юм. Ц
Захын дарга. Окей, ажил ямар байна дэ? Руслан, алив оролдо. Энд дэ байж уугара. В это же время яг энэ үед бид зарим нэг бизнесменүүдийг имейлдээ авч байлаа. Тэгээд ч зам зуура энийг хамжуулдаг байсан юм. Залууса, та нар хаачих нь вэ? Дөнгөж сая танаа захирлын ши орсон уу? Тийм ээ, юу болсон? Та нар хэн нэгнийг хайгаа юу залууса? Чамаа гэл. Юу гэсэв үү? Уулзах хэрэг байна. Чи энд компани байгуулаа юу? Тийм ээ. Чи энэ дээр ажилддаг. Хэнтэй гэнэ? Ганцаар ажилддаг. Ганцаараа ажиллах хэцүү байдгийг чи мэдэх үү? Чи ийм гоё машин унж байна. Муу хүмүүс хараа чамайг их мөнгөтэй хүн байна гэж бодно. Тэгэхэд л чи явж өгнө. Ойлгож байна. Хэрвээ бид нар чамтай хамт ажиллах юм бол муу хүмүүс юу ч бодохгүй бай. Ойлгосон уу? Все нормально. Бүх юм хэвэн. Яв яв. Ерөнхийд нь бол ойлгочихлоо. Манай дараагийн дууг Руслан болон тэрний найз нар зориулж байна. Та бүхэн дамжилт хүсье. Руслан, чиний төлөө. Бидний төлөө мөнгө урсч хэллээ. Тэр дүү дагаад нэр хүндэж өсч хэлсэн. Тэр ширээнээс өгч байна. Руслан, би өгч байгаамаа. Тэр жилүүдэд бид можигнуулж өссөн юм. Руслан, анд минь. Би өгч байгаа юм шүү. Танд зориулж ая тоглож өгье. Танд маш сайхан зөвхөж байна. Ямар байна найзаа? Би бүх зүйлээ залхаж эхлэх үедээ би Амантай хамт байдгүй гэсэн. Тэр үргэлж надад зөв зөв зааж өгдөг байлаа. Би тэрнээс их олон юм сурсан. Найзуда, баар бас хүүхнүүд жолигтой юмд хүрэхгүй дээ. Хамгийн гол нь хэдрэхээ орохгүй байх хэрэгтэй. Бүх зүйл хялтанд байна шүү дээ. Бүх зүйл хялтанд байна гинэ. Энэ үед л жан ах гарч ирсэн юм. Тэр ажил хэрэгч хүн байсан. Тэр өдөрч оройч мөнгө хийдэг байлаа. Бүх зүйлийг мөнгө болгоч чаддаг байсан юм. Тэгээд ч тэр Русланы баруун гар нь болж байсан юм. Болж байна. Урдчлага өгнө. Тэд чи намайг алах гэдэг байна. Чи санаа зовлтгүй дээ. Би тэднийг мэднэ. Асуудлыг шийдэж болох бах. Тэр нэг Райсик гэдэг юм байна. Тэд чинь зөвхнээсээ хөлдөө амтдаг. Чи төсөөлөлтөө. Кэгийн цагаан өдөр манай үүдэнд над руу дайрсан. Эс, Таник. Бид чиний хаана амьдрдгийг мэднэ. Эхнэр чи хаана ажилддгийг ч мэднэ. Чиний хэдийг олдгийг ч мэднэ. Чи юм хөдөг навш. Дамын наймаачин сар бар мөнгө өгч байгаа мэдв. Ойлгосон уу? Ухуу салж шүү. Би хэдэн залуу чамд үлдээн. Тэд үргэлж чамтай хамт байх болно. Заа юу? За ойлголаа. Бид бүгдийг зөвцүүлчихнэ. За явцгаая. Хин уулзыг гэсэн. Тэд уулзыг гэсэн. Райсик тэр нэг манай хүн гэдгийг мэднэ. Тэгэд хажуугар нь бидний оролдоод байна. Аман. Хэрэг гарвал эцсээ хүртэл явах хэрэгтэй байна. Болох байхаа гэж бодож байна. Очоод уулзъя. Чи юугаад болсон тулгаад байгаа юм бэ? Би хүснээ л хийн. Чи юугаа тэр мөнгө өмөрөөд байгаа? Хүсээд байгаа бол би чадан шүү. Би ч юм дахиад хэлж байна. Манай хүнийг зүгээр арих. Тийм ингэж байхгүй гэж хэлсэн шүү. Чи яагаад ингэтлээ бухимдаад байгаа? Чи яагаад над заах гэдэг юм? Чи юу нэ? Энд дээр захир гадаад байдаг. Чиний тэр Руслан чинь миний хувьд хинч биш мэдв. Гүйч уулзалт дууссан. Смотри.
Арач, хардан. Тэр лүү очир хурдан. Йовара. Хэсэг хугацааны дараа цагдаагийнхан Аманы мөрөөр орлоо. Тэрнийг бариад шоронд хийсэн. Тэр хэнийг ч барьж өгөөгүй. Ганцаараа шоронд орсон. Тэрэнд 10 жилийн ял өгсөн. Райскиг алсан гэж. Яллагдагч бас орой. Эрүүгийн хуулийн 88 дугаар зүйлийн 2 дугаар хэсэгт заасан гэм тэрэг үйлдсэн ялтай тооцсон 10 жилийн хорих ялаар шийтгэсэв. Тэрнийг гаргаж байна. Братан, найзаа. Зац, явцгаа. Руслан Аманы гаргаж авах гэж оролдсон боловч тэрний бүх оролдлогууд нь бүтлгүйтэж байсан юм. Үгүй. Үгүй. Хожимдсан. Поехали. За явцгаа. Нана запиши. Бидний тооцоон дээр бичээрэй. В дальнейшем. Бид Амантай шоронд байхад нь холбоо барьдаг байсан юм. Эрний ээжд нь чадахэд хараа тусалдаг байлаа. Энийг Ама өгч байгаа юм шүү. Райсихтай холбоотой энэ хэрэг бидний нэр хүндийг бүрч өсгсөн юм. Хөөх, Руслан байна. Бидний тухай ярьж эхэлсэн. Биднийг хүндэлдэг боллоо. Руслан, анд минь. Юу энэ дээ? Чи яаж байна даа? Дайжгүй юу? Дараа ирээ. Энэ хин бэ? Руслан байна. Боджи, сэн үү? Бид энэ дээ жүн уулзнаа. Захиалгатай. Шло время. Цаг хугацаа өнгөрсөөр улс орны байдалч дээрдэж эхэллээ. Жан расширялся. Жан өөрийн бизнесийг өргөжүүлж байлаа. Асан сайд усан. Харин Асан айдас хоёр тусдаа ажиллаж эхэлсэн юм. А Бодя? Харин Бодя. Бодя хорим айсан. Аман? Аман шорон дохтой лалын шашин судалж эхэллээ. Руслан стал. Руслан үнэхээр том боллоо. Аяа. Харин би өргөлж Русланы хажууд байлаа. Тэрэнд намайг ална гэж үнэ гэж дамжуулаарай заа юу. Тал дургуу өргөчлөө. Явъя. Даже в те редкие моменты. Би эцэг ихтэйг байсан тэр цөөхөн хормоодод бидний хооронд сайн харилцаа үргэлж чадахгүй л байлаа. Ну и что у тебя за? Чи тэгэд ямар ажил хийгээд байна те? Чи хэдэн хоногаар хүртэлгээр тэрхгүй. Чи намайг биш юм аа гэхэд ээжийг өрөвдөж. Нэг иймэрхүү л ажил байна да. Ийм гэдэг чи ямар ажил вэ? Чи надад хөдөлмөрийн дэвтрээ харуулаад. Сая, хоолоо гүйцэтгэж дээ. Таныг ирсэнд баяртай байна. Би яг одоо танд хамгийн сайн ширэг бэлдэе. Тэргүй ээ, бидний хүлээж байгаа. Тэд ч ирж байна. Руслан, чамаа харах сайхан байна шүү. Сайн уу, ажил сайн уу? Сайн байгаа. Алло, залуусаа суулгаарай. Би энэ хүндхийг... Өөрийнхөө найз ах Русланы төлөө өргөмөр байна. Энэ хүн миний төлөө их олон зүйлийг хийсэн. Тэр Амера намайг хааж байсан юм. Тэрнийг харамсахгүй байгаа гэдэгт нь
би итгэж найдаж байна. Яагаад гэхээр бид өнөөдөр өчигдрөөс илүү сайхан амьдарч байна. Харин маргааш өнөөдрийнхөөс илүү сайхан амьдрах болно. Руслан, хэрвээ миний ажил сайн байх юм бол чиний хувьд ч бүх юм сайхан байх болно. Эсвэл эсэргээр. Хэрвээ чиний ажил сайн байх юм бол миний ажил ч гэсэн сайн байх болно. Ягаад гэвэл бид хоёр чинь нэг завинд байгаа шүү дээ. Бид хоёр нэг завинд явж байна. Шумддаг завинд шүү. Тийм шүү. Руслан ача, Жанаас нь зориулж энэ дуу хөргөж байна. Чамд Москва дур толбоо байгаа гэж хэлсэн биз дээ. Намайг ойлгооч дээ. Хэрвээ бид энийг Москвагаар дамжуулан хийх юм бол бид маш их мөнгө олох болно. Хоёрхан жил ч дээ. Тэгвэл мөнгө бид л гол метр суулна. Тийм үлдвэр хаач байгаагүй. Тэрээрээ би Аселиг харсан юм. Руслан би одох. Би чамд ярьчихсан шүү дээ. Сайн уу? Сайн уу? Не помешал? Би сайд болоогүй. Ирсэн чинь сайн хэрэг. Танд энэ миний найз Лена. Харин энэ төрсөд рүү тэмдэглэж байгаа Роза. Баяр хүргэе. Баярлалаа. Розад найз нараас нь төрсөд өдрийн мэнд хүргэж байна. Хааш, Розад найз нар нь баяр хүргэж байна шүү. Баяр хүргэе. Төрсөн өдрийн баяр юм инд. Миний дуртай дуу байна. Явж бүжгэлцгээе. Үгүй ээ, би жаахан сууя. Явъя л да. Яв, яв, яв. Чи бүжгэлж юу? Үгүй ээ. Не знаю почему. Яагаад гэдгийг би мэдэхгүй юм. Ну я был рад этой встрече. Гэхдээ би тэрнтэй уулзсандаа баяртай байлаа. А я уже развестись. Би нөхрөөсөө салчихсан. Слушай. Та на компанийн нэрийг юу гэдгийг? Русланы компани. Русланба компани. Знаешь, өнөөдөр аав ээж маань гэртээ байхгүй байгаа. Может, манад очих уу? Чай попьём. Цаяв. Пойдём. Яв. Маргааш Мартин аамиг. Тэгэхээр энийг чамд. Баярлалаа. Энд юу байгаа юм бэ? Нэгэд үзээч. Мы стали встречаться. Бид уулздаг боллоо. Нэг удаа бид хоёр манай ангийн найз уудтай уулзсан юм. Саян! Ямар удаа уулзсангүй вэ найз минь? Хөл бүм бүгдж байгаа маа. Тийм ээ, сайн байна. Алив суул та. Алив цаанаасаа залуус санал аваад өгөөч тээ. Бүс хүмүүс алив зөөгчөө. Саян, танилцаж, энэ бол Искандер. Бид хоёр Америкт хамт сурч байсан юм. Саян. Та тав нь Искандер. Энэ бол Асель. Та тав нь? Танилцах та тав нь. Би Жанс. Саян бид гурав бол нэг ангийнх. Татан. Ясно.
Ойлгомжтой. Харин чи Жанс юу хийж байна? Би банкны хэлтсийн дарга хийж байгаа. Эхнэр хүүхэдгээд л байж байна. Наадах чинь одоо хамгийн том банкэрүүдийн нэг шүү дээ. За болдоо. Харин чи юу хийж байгаа? Нэг ховын компанид ажиллаж байгаа. Фирма Руслан компани. Компани нь Руслан банк компани гэдэг юм. Хой. Искандера, помнишь, когда мы с тобой? Искандер бит хоёр Майамид загасчилж байхда. Ер нь бол надад тэдэнтэй яриад байх зүйл байхгүй байсан юм. Тэд өөр ингэсэн амьдралтай, харин би өөр ингэсэн амьдралтай байсан. Привет. Сайн уу? Сайн уу? Надад очих газар алга. Оролдоо. Тэр үед би тустай амьдардаг байлаа. Тэгээд Ласил над дээр ирсэн. Энэ бол Володя. Энэ ажил хэрэгч залуус Москвагаас ирсэн юм. Тэд манай хотод чухал уулзалт хийхээр ирсэн юм. Бүх чинь байх чинь. Тийм байна. Через Руслана. Русланаар дамжуулан тэд өөрсдийн асуудлаа шийдсэн юм. Бидний Москвад байхад тэд биднийг сайхан хүлээж авсан. Тэд одоо бидний найзууд болсон байсан. Володя, сонсоч. Москвад хийх ажил байна. Ямар ажил вэ? Хэр ашигтай? Мэдээж хэрэг. Уулзалтын үеэр ч гэсэн ажил хэрэг явагдаж байсан юм. Энэ хүнийг аргалж болох уу? Ямар ч асуудалгүй. Болох байлгүй. Сайн уу? Сайн уу? Руслан тэнд байгаа юу? Тийм ээ. О, Жан подошёл. Жан ирлээ. Ничего как сами. Сайн уу, Руслан? Танилцаарэ. Володя. Харин энэ бол манай найз Жан. Жан. Очень приятно. Татав. Володя. Сайн байна уу? Одоо тэр бүгдийг тайлбарлаад өгнө. Өчигдрийн сэдвийн талаар. Даша. Цугалж байгаа тэр. Короче. Тавчхандаа бол гэхдээ бид зөвхөн Москвад нэр хүндтэй болоод зогсоогүй. Биднийг бас өөр хүмүүс ч хайж байлаа. Битгэвэл хөлж болохгүй. Бүгд байр байрандаа зогсоорой. Зогш битгэвэл. Зогш. Анруу хараа зогсоорой. Хараа өрг. Битгэвэл. Хараа өрг. Битгэвэл зэрэ. Хараа өрг. Битгэвэл зэрэ. Доош хөвтөрэ. Битгэвэл. Хараа өрг. Мэдхи хөдлөрөө! Доош хэвт! Мэдхи хөдл гэсэн шүү! Гараа дээш өрг! Мэдхи хөдл! Мэдхи хөдл!
Мэд хүмүүсээс мөнгө дээрэмдэх зохион байгуулалтаа гэнэт бүлэг хэрэгтгээрэ бүртгэгдсэн байсан юм. Хотод ямар нэг зүйл болох үед хамгийн түрүүнд бидний баримжилдаг байсан. Эрен сурулждагдаагүй, ямар ч хэрэг хийгээгүй нэг нь шууд хэлсэлдэг байсан. Энэ бол манай мэрэгжлийн онцлог байсан юм. Гэхдээ Саул хэмэл нудраг зөрүүлдэг байсан юм. Тэр үед бид үндсэндээ өөр барагдуулдаг байсан юм. Бид тодорхой шалтгаанаар өртөнгүүдээс өрийг нь авдаг байсан юм. Тэгэл бидэнтэй хамтарч ажилладаг хүмүүст тусалдаг байсан. Сайн уу залуусаа? Дарагч нь хаана вэ? Та нар юугаа намаа сүрдүүлээд байгаа? Би энэс чи илүү гүдэж байсан. Өөрөө төл. Надад одоо мөнгө байхгүй. Би тэрэнд хэлсэн шүү дээ. Мөнгө олмогцоо өрөө төл чинь заяа. Одоо явж болно. Бид хөл зогсч байна. Энэ цагаан машин чинийх үү? Тэрнийг өг мэдв. Шударга үзтээ. Шогоор. 1-2-1-2-1-2. Намаг явуулчих л да. Гүйж өштэй. Хэдий болтлинд байлах гэсэн юм. Шал. Бид чамд хэлсэн биз дээ. Зээл аваад өрөө төл. Тэгээд дуртай зүгтээ яв. 5-4-4. Тэр жилийн өмнө манай хүнд мөнгө төлөх гэж байсан шээ. Баалан, би чамд хэлсэн шттэ. Тэр хүлээгээрээ. Тэгээд би тэрнийг оролдохгүй байсан юм. Хүлээгээрээ. Та нар хинтээ ажилддаг юм. Би Мурат Аслаханы дүү. Аслахан гэнэ. Нодохон хүлээж яваарай. Сайн уу таяр, юу байна? Энэ Мурат гэгчээр ярилцахаар ирээд байна. Чи мэдэж байгаа юм уу? Тэдэнтэй яаж ярилцах юм бэ? За ойлголоо, баяртай. Тэгэхээр ийм байна. Энэ хүн маань сарын эцээр хагас мөнгө өгнө. Тэгэд гүйцээ. Үгүй бол юу ч олж талахгүй шүү. Ойлгосон уу? Ойлгосон. Байна уу? Сайн уу? Юу гэнэ? Чи одоо хаана уу? Тэд ажиж чинь байна уу? Хүлээж өгөөд хэлчих. Бид одоо очлоо. Явах боллоо. Ажил байна. Тэр Жан ярьсан байлаа. Тэр нь дахиад л Русланы тусламж хэрэг болсон байсан юм. Тэр эхнэртэйгээ уулнаас ирж байгаа нэгэн кафены эзэнтэй дутуу шаргацсан шорлогноос болж муудалдсан байлаа. Тэр нь өөрийнхөө эвээгчдийг дуудаад, харин Жан өөрийнхийгөө дуудсан юм. Жа, тэгээд танаа хүмүүс чи хаана байна? Жан хэрэггүй. Чи төвчээр алдаж байна уу? Тийм бол явж бийц л та. Яв, яв. Жан. Залууса, тэрний толгойг нь тасчих уу? Хэрэггүй, Жан. Не надо, Жан. Хэрэггүй. Руслан! Харин одоо чи надаас болон эхнэрээс нь уушлахгүй новшоо! Хэрэггүй, Жан! Хэрэггүй! Хэрэггүй! Мэтгэлээрэ!
Намаг тавь. Намаг тавьч. Тавь. Намаг тавьч. Правую руку давайте. Тем временем уже раздвинулся с места хорика. И в тот вечер террорио Джан Руслана не боялись тюрьмы Руссии. Джан, битки отрара. Тугаря бьявчин. Эль манах мусюан, манахан байна. Битча халцан бишюдэ, танахан байна. Дараллара орара. Аухнес гүлцэлүчи жах алдаа гарсан байна. Юу нэ? Алдаа гарсан манай баг зэргийн алдаа. Энэ ширээ захиалгатай байсан юм байна. Там клуби. Бэтэр клубт байжихыг олж харсан юм. Рано умрачиш клуб. Амааны асан рейсэд хин төрсөн дөө. Уучлаарай бидний бүрөө. Би та бүхний гэрсэн их баяртай байна. Та нар суучхал та. Та нар суул та. Дараагийн удаа үрдчлэн мэдгэж байгаарай. Тэгэл би хамгийн сайн ширэг нь гаргаж өгнө. Баярлалаа хамт минь. Өөрийнхөө зүг минь дамжуулаарай. За суул цагаараа. Сэтгэл санаа ямар байна даа? Сайн байцгаана уу? Юу захиалх уу? Үсгүй минь. Оргилон дарс 2 шилэг. Баяж их тэр ширэг сууж. Би харсан. Би жимс идмээр байна. Юу гэнэ? Жимс гинэ? Тэгэлгүй яг хонгор минь. Харин надад надад чарай хэрэг аваадрэч. Руслан, чи юу уу? Алло. Байна уу? Клубу полети. Та нэг клуб юу дээр орж ирэх байж байна. Төмий гэж байх уу? Ойлгосноо? Давай. Саяа, чи юу захиалх юм бэ? Юу уух вэ? Апельсиновый сок. Дүржүүн давай. Дүржүүн дагнэ. Юу гэсэн үг вэ? Манай Москвагийн ажил хэрэг бүтэж багт чинь. Үйлдвэрийн ажил бүтсэн. Руслан, энд хэл л дээ. Джан, бөгчүүл зүгээрээ тайвширч үз. За яах, дүрчи урда, хоёрыг шүү. За яах гэвдээ таймарч хүн байна. Залуус зугаасч багшуд ээ. Одоо тайвширсан уу? Рэски хариуг авахгүй гэж бодож байна уу та нар? Чи юу хүсэж байгаа? Миний үйлс цаг мэдхүү. Чи ерхэн бол одоо хутгаваад гаргаад. Чи юу гэдэг юм бэ? Ой ой ой. За чи энэ дээр үнэ хамт гарай. Гарцгаая. Гарай. Бүх юм хэвээ. Зүгээр дээ. Гараа таад гэсэн шүү. Гараав. Явээ, явээ. Би одоо чамайг эд зүйл дуусгах мэд үү? Алив нааш чи. Одоо эд учраа олчих. Чи миний амийг авахгүй юу? Тийм ээ. Солиоч явах юм тий. Алив бүгд тэрийг эдэргээ байцгаа. Алуулмаар байна уу? Нааш нөгөөд. Эдгүүд. Бүгд ч далан шүү. Галанда навшо. Энийг аваад яв. Дөргөл. Бусдын яхан бэ? Яахчгүй. Явчихай. Навшигч. Жан. Товчхондоо бол чи бидэнтэй уулзаагүй шүү. Чи биднийг октанихгүй ойлгочихно. Тэг хэрэгтэй байна. Клубын удирдлагатай бас тохирчхоорой. Наад хүүхнүүдтэй бас сайн хэлээрэй. Амаа нэг юм бол толоогүй болно гэж зайгүй чи. Никто так и не понял. Байжигийн хаашаа алга болсныг хэн ч ойлгоогүй юм. Тэрнийг манай залуус талд болчихсон юм. Бид өнгөрснийг огт дурсдаггүй байлаа. Руслан зөвхөн урагшаал хардаг байсан. Тэр чинь Курмагазе юу? Тийм ээ. Хойдгартай юм. Хойдгартай биш ээ. Харин юм бодогдуулсан. Одооч
Илүү ажил хэрэгч байх хэрэгтэй. Илүү ажил хийх юм бол орлого нэмэгдэнэ. Одоо Жанныг үйлдвэрээ барьж дуусмагц үйлдвэр дээр очно. Цаашлах тусам илүү бол. Тийм үү дөө минь? Ингэхэд танайхан ямар шиг байна даа? Бүх юм хийв байгаа. 2003 оны сүүлд Асиэл надад хүү төрүүлж өгсөн юм. Байна уу? Сайн уу аваа? Тийм ээ, би төрөхөд байна. Чин өндөр бүгд хийв юм байгаа. Эхнэрийн маань би сайн байгаа. Та нар санаа зовх хэрэггүй дээ. Төрхөө санаад л батлуулчихъя. Би харьямо. Ава, би эргээ залгая. Би байна. Та аавна уу? Би чадах бүхнээ хийсэн. Харамсалтай нь хүүхдийг аварч чадсангүй. Уучлаарай. Миний хүү нэг ч хоног амьдэрсэнгүй. Эмчнэр тэрэнд ямар ч боломж байгаагүй гэж хэлсэн юм. Маш сайн бодож байна. Саян, чи ёстой сайн байна. Энд сайхан байна. Агарын сайхан. Саян, чи ч ёстой мэрэгэн бодогч байна шүү. Саян, юу мэдэх үү? Үгүй. Жаахан сууж байгаад явъя да. За, сонсч байна. Эргүүлдэг залууч ярьж байна уу? Мартаггүй дээрээ... Манай энд нэг өрсөлдөгч гараад ирлээ. Энд яг тийм үйлдвэр барих гэдэг юм аа. Би тэрнтэй уулзаад манай зах зээлд хоёр үйлдвэр байх нь зохимжгүй шээ. Гэтэл тэр миний үгийг тоогоогүй. Эннээс гадна бидний ажилд саад болж новшроод байна. Тэгээд хүмүүс явуулаад биднийг үгүй хийн гэдэг байна. Чи надад нэрийн гэрээ хаягтай нөгч. За тэгээ. Болчихсон уу? Жан, гэртэ харья л да тэхүү. За одоо хаа удахгүй. Удахгүй харин да хангарна. За за нэг татчих уу. Саяан чиний төлөө. Энэ адбили. Бид төрийн бизнес хийх гэсэн хүсэл юм дарж өглөө. Харин зуны ихэн сар Жан үйлдвэрээ нээсэн юм. Баярлалаа. Бүгчүүл хэв юм байсан. Тийм болохоор дараа нь уусан бүхэн миний хувьд гинтийн зүйл байлаа. Тэр одоо офистаа байна уу? Жанны офист руу явъя. Яг одоо. Ох, Руслан. Сайн уу, Жан? Дараа нэрлцээ. Чамтай уулзсандаа баяртай байна шүү. Би эдэнд таныг ажилтаа байгаа гэсэн боловч. Зүгээр дээ. Сууцгаал та. Цай уух уу, кофе уух уу? Хэрэггүй. Жан, яагаад утсаахгүй вэ? Ойлгож байна уу, Руслан? Би бол ажил хэрэгчгүй. Би олон уулзалт хийдэг. Ихийнх нь их чухал байдаг юм. Тэр үедээ би утсаар ярих боломжгүй байдаг юм л да. Чи хоёр сарын хугацаанд нэг ч минут найз руу ярих боломжгүй байшэргүй. Яриад миний ажил ямар байгааг асуугаад бидний ажил ямар явж байгааг хэлж болсонгүй юу? Ингэхэд манай ажил хэр урагшилж байна дэ? Чи үйлдвэрт оруулах хувийнхаа тухай ярьж өгнө үү? Тийм ээ. Зөв ойлгоорой. Их урт хугацаа өнгөрлөө. Олон юм өөрчлөгдсөн. Одоо ажил хэрэг явуулах маш хэцүү болсон. Ер нь бол
Мана түнш тэрэг бүтэхгүй гэж хэлсэн л дээ. Ямар түнш юм? Би чамд аль эрт хэлий гэж бодож үсэ. Би түнштэй болсон. Маш нөлөө бүх юм шүү. Жан, би нэг л ойлгохгүй очно. Чи юу яриад байна? Руслан, би чамайг уурлна гэж мэдж байсан юм л да. Гэхдээ бид гуруулаа уулзж байгаад бүгдийн сайн ярьц хэрэгтэй байна. Чи уулзаад бүгдийг ойлгондоо. Чи ястаа новшим да, Жан. Чи намайг чиний төлөө хийсэн бүхнийхээ дараа энэ бүхнийг зүгээр л орхичихна гэж бодоё. Чи намайг хасхаа шийдэе юу? Чи юу яриад байгаа юм, Руслан? Бид чинь найз өгч үзтээ. Өгснээ чи түнш гэж. Товчхондоо бол уулзалт цохион байгуул. Би өөрөө тэрнтэй ярилцмаар байна. Хэзээ хаана гэдгийг хэлээрэй. Ойлгосноо. Рус. Би ерөөхд нь бүгдийг ойлгосон. Гэхдээ би яриаг эхлэх ёстой байлаа. Братан, ачуусан учраас минь юу болсон? Өөдгөө навшичин. Москвагийн ажил зогцуулж өгсөний төлөө үйлдвэрт хувь амлсан юм. Одоо харин эргэж буцаад. Шийдэхгүй яах вэ? Би эхлээд тэрний түншийг хармаар байна. Дараа нь шийднэ. Эмбэ. Товчхондоо бол, Жан, битгий хүн мунхруулаад байна. Маргааш ярилцъя. Маргааш бүдүүн дээр 29 цагт. Маргааш өглөө нь 29 цагт бид бүдүүний ресторанд сууж байлаа. Дундын танил хүний ресторан байсан юм. Жаны түншийг хүлээж байсан юм. Энд баг зэрэг асуулт гараад байна. Анхааралтай хараарай. Тэр хүрээд ирлээ. Манай барилгын бидний хүлэгдсэн. Үний хамаагүй баг болгоод. За, тэгээрэй. Тэр ирж байна. Би тасч авъя. Сайн байна уу? Та сайхан харагдаж байна. Сайхан ослол байна. Хаан суух уу? Тэд сууж байна. Цай уух уу? Агуай. Руслан, Маке. Чиний тухай сонсч байсан. Маке, би дөнгөсөөр Русланд үсэд байгаа нөхцөл байдлыг тайлбарлаж байлаа л да. Руслан, бидний юу яриад байгааг ойлгосон баг тийм үү? Тийм ээ, Руслан, чи их сайн зүйл хийсэн. Чи сайн залуу. Чи энэ үйлдвэрийн төлөө их зүйл хийсэн. Би чам талархах ёстой. Аливаа тариндаг хүч. Махиникова. Энэ юу юм? Чиний хувь 200 мянга. Би ойлгосонгүй. Та нар чин бодлоод байгаа юм уу? Би та нартай өөрөө ярина. Ойлгосон уу? Руслан! Поехали. Явцгаая. Тэр хэн байсан бэ? Мэдхгүй, танихгүй л хүн байна. Бизнесмен гэсэн. Өөрийгөө мафиози гэдээ ойлгочихсон юм.
нөхцөл юм байна. Короче, Жан заскакивает. Оровчгоч. Под этого барбоса. Тэрний хивэлд орохыг үсэж байна. Делать будем. Ажил эхлэнэ. Хатуухан шийтгэнэ. Би тэр чамтай үлдсэн дээр ухаа. Хэрэггүй дээ. Өгчүүл сайхан болно дөө минь. Маргааш эртгэж ирээрэй. За тэгье. Байна. Как убили? Альчихсан гинэ. Ты где? Жан байна. Еду. За, би очила. Что-то случилось? Ямар нэг юм болоо юу? Да нет, все нормально. Хөгөөд яа, зүгээр. Би тэрэнд худлаа хийсэн байлаа. Ночью кто-то стрелял. Тэрээр хин нэг нь Руслан руу буудсан байсан. Би энд итгэж чадахгүй л байлаа. Миний толгойд тэр янз бүрийн бодлоор эргэлдэж байлаа. Би энэ бүхэн худлаа байгаасай гэж маш их хүсэж байлаа. Сайно. Рассказывай, что там? Заёсэм, ярэрэ. Сам ничего понял. Би өөрөө ч юу ч ойлгохгүй байна. Да тут сначала эхлээд янз бүрийн сөрөг сонсогдоод. Всё казино на. Казино тэр чигээрээ дарагшин. Стали пробивать. Бид шалах гэж залуу шиг илгээсэн. Точно. Тэгсэн чи үнэн байсан. Там уже менты. Тэнд цагдаа нар очичихсан. Сэтгүүлчид. Шоу устро. Боо юм болж байли. Говорят, в упор. Сорок сонсоход тулж угаад буутсан гэсэн. Собственно, квартира. Өөрийнх нь гэрч шүү. А кто первый узнал? Хэн хамгийн түрүүд хэлсэн? Хөршүүд нь боо юм болсон. Гадны хаалга нь онгорхоо байсан гэсэн. Одоо ч эхэллээ дээ. Өнөөдөр манайхныг оролдож эхэлнэ. Үнэхээр ч тэр өглөө би мөрдөн байцаагчийн өрөөнд сууж байлаа. Сайн уу? Яасан? Нэг гэмт хэрэгт нэг алчихсан уу? Русланыг алчихсан байна. Болж дээ. Да, контрольный выстрел. Шалгалт тийм буудлага сайн ажилласан байж шүү. Киллер работал. Дайчгүй. Аль юм уу аа нүн? Цэнгүй юм болоод. Үдийн цайны дараа ирнэ. Над дээр ор гэж хэлээрэй. Тэгэхээр Бихаримов чи гэртээ байсан хэрэг үү? Гэрчлэр байгаа. Тэгээд чи юу ч мэдэхгүй биз дээ? Би мэдэхгүй гэж хэлсэн шүү дээ. За, тэгвэл явж болно. Энд гарын үсгээ зурчих. Хэрэг гарвал дахиад дуудна. Мөрдөгчийг бодвол би хэнийг харах ёстойгоо мэдэж байсан юм. Марат бэлэн байж байгаарай. Би одоо очлоо. Орхичгаа бид өөрсдөө хийчихье. Малыш. Домин. Сейчас возьми. Чи одоо тайликаас мөнгө аваад зах руу яв. Яна базар. Тэндээс цай, чихэр, самар, конфеты. Тэгээд курага авалтаж яв. Ер нь ахиох юм аваарай. Дараа нь тэднийг Русланыг эрт аваад тавиад тэндээ байж бай. Хэрэгтэй үнийн тасч яваад хэрэггүйг нь явуул. Ойлгосноо? Ойлголоо. Маа, миний машиныг аваад яв.
Товчхондоо би бол Жанныг ингэсэн гэж бодож байна. Би тэрнийг ална. Чи тэрнийг бидний үстэй. Ойлголоо. Сейчас я стал осознавать. Би дөнгөж одоо л Руслан үнэхээр өчгсөн гэдгийг ойлгож эхэллээ. Би ямар ч барьцгүй байж байсан учраас яхаж мэдэхгүй байсан. Миний хүсч байсан цорын ганц зүйл бол өшөө авалт байсан юм. Я хотел разорвать. Би Жанны хитэн хэсэг болгон тасдахыг хүсч байла. Би анх удаа Руслан гүнээр би данг шийдвэр гаргахад хүрлээ. Дараагийн өдөр. قل أرأيت من أهلكني الله ومن معي أو رحيمنا فمن يجير الكافرين من عذاب أليم قل هو الرحمن أمن به وعليه توكلنا فستعلمون من هو في ضلال مبين سبحان ربك رب العزة عما يصفون وسلام على المرسلين والحمد لله رب العالمين ربنا لا تزغ قلوبنا بعد إذ هديتنا وهب لنا من لدنك رحمة إنك أنت الوهاب برحمتك يا أرحم الراحمين Марат, чи Жанныг харсан уу? Үгүй хараагүй. Чи ажилласаар л байна уу? Тийм ээ. Таных яаж юм да? Зүгээр юм самрад. Как думаю. Нормально всё. Зүгээр ээ болж л байна. Суллагдсныхаа дараа нэг хэсэг хэцүү байсан. Дараа нь дасчихсан. Аав ээж бас тусалсан. Руслантай ийм юм тохиолдсон нь үнэхээр харамсалтай байна. Тийм ээ. Одоо хоолонд орох уу? Тэнд манайхаа цугларч байгаа. Миний машинаар явъя. Тэгхтээ хэд үгсэлье. Би замаараа сүмэр дээрээ залбирлах юм. Та хоёр бидний араас дагаад явж байгаарэ. Мэдлээ. Руслан минь дээ. Сайн залуу байсан шүү. Одоо яа их хөт. Бид бүгдээ хизээнийхэн цаг тийш явна. Амьдрал их богинохан шүү дээ. Хүн бүр заавал баян, аз жаргалтай, эсвэл сайхан байх албагүй. Харин үхэл гэдэг бол дөөмн. Хүн бүрийн заавал үзэх ёстой зүйл. Аман. Тэр үед Руслан маш их шаналж байсан шүү. Чамайг гаргаж авч чадахгүй байх та. Тэр үнэхээр чадах бүхний хийсэн юм шүү. Зүгээр дээ Саяна. Би энэ амьдралдаа хэндэж ямар ч өргөв. Надад ч бас хэндэж ямар ч өргөв гэдэгт итгэдэг. Хэрэгтэй үед нь би эцээ хүртэл явдаг байсан. Хийх хэрэгтэй бол хийдэг л байсан. Чи 10 жил алдсандаа харамсдаггүй яах минь? Алдах зүйлээ алдсан боловч олох юм аач бас олсон. Энэ амьдрал өөрийгөө л алдахгүй байх нь чухал шүү дээ. Би нэг өдөр хизээнийхэн цагт бүх зүйл дуусна гэдгийг л ойлгош. Миний ялын хугацаач гэсэн. Би шоронд байхдаа их олон янзын хүмүүстэй уулзж байлаа.
Надо та хамт нэг өвгөн сууж байсан. Тэр надад их олон зүйлийг зааж сургасан. Сэтгэл ханамжтай. Хүн нэг бүрийн дээр аяга байдаг. Тэр аяганд тухайн хүний хийж байгаа бүх буруу үйлдэлүүд нь тусал туслаар нэмэгдэж байдгаа гэж. Нэг л нар та өдөр тэр аяганд үрдэг. Тэгсэн цагт тэр бүх муу зүйл нь тэрний дээрээс асгардаг. Үйлийн үр гэсэн үг үү? Дэгжиж хэлж болно л доо. Сая оршуулган дээр лам ном уншсан. Тэрний уншсан хэсгийн Малюк гэдгийг эрх мэдл. Тэр хэсэгт Аллах бурхан амьдрал ба үхлийг биднийг сорихын тулд хийсэн гэсэн байдаг. Хэнийх нь үйлдэл илүү болохыг харахын тулд шүүд. Бид бүгдээ тэрэн дээр эргэж очино. Харин тэр цагт бид хийсэн бүхнийхээ төлөө хариуцлага өгнө. Харин тэр хариуцлага бол энэ амьдралынхаас өгт өөр. Надад итгэрэй. Нөгөө Жан бизнесмен чинь хаа нуга? Хаа нэгтэл мэлхэж байгаа гэж оршуулган дээр ч ирсэнгүй. Тэр одоо бүр амарч байгаа гэж. Сүүлийн үед Руслан тэр хоёр ойлголцохоо болоод байсан юм. Би чамд нэг зөвлөгөө өгмөр байна дүүмэн. Чи одоо болгоомжтой л байгаарай. Ямар нэгэн алхам хийхээс өмнө сайн бод. Чи заавал хариу хаах ёстой юу үгүй юу гэдгийг. Өөрийнхөө утснаар шийд. Гэхдээ нэг зүйлийг сайн санаж ав. Ямар нэгэн зүйл болох юм бол хинч чамаг буруудахгүй. Одоохон одоохон. Саяан ахмын тань хэрэгнэ. Алло. Байна уу? Да. Тэмэ. Сидите там. Сейчас я на навач би одоо очлоо. На возьми. Мэ авч. Братан. Ахмын. Тэнд нэг бүхцэх өстэй ажил байгаа маа. Би тэр нэг шийдчихэд орой уулзъя. Жаха ярилцсан сууя. Болгоомжтой байгаараа та дүүмэн. Хэрэг гарвал арай яраа. Уулз сайхан байлаа. Надад сайхан байлаа. За хорой уулзъя. Амаан бид хоёрыг ярилцаж байхад манай залуус тэрнийг ажиглаж байсан юм. Тэр хитэн зөвхтэй юм аа. Нэсэг онгоцны буудлаар явж байлаа. Тийм ээ, тэр нэсэг рүү явж байна. Буудл дээр гарах үед нь тасаа даваарай. Тийм ээ, за. Бүх юм сайхан болно. Тэр бүгдийг тохирчихсан. За, сайн байна. За, за. Дүүмэн, сул зогсоол хаана байна? Тэнд дугаа. Баярлалаа. Үгүй ээ, чам биш ээ. Ярээр, алив. Очингуудаа шууд ярья. Нэг долоо хоног л болох байх. За баяртай. Ребят, залуусаа, залуусаа. Хэрэггүй. Залуусаа, та нар алдаа гаргаж байна. Залуусаа, хэрэггүй. Намайг тавилдэ. Та нар намайг хаашнаа удирсан юм бэ? Давай, хаашнаа удир.
Та нар алдаа хийж залууса. Би буруугүй шүү дээ. Намайг тавьчих л та. Намайг тавь л дээ. Гуйж байна. Би хүүхдтэй. Залууса, юу болоод байгаа юм бэ? Саян, чи юу? Саян, амаа тат. Саян, амаа тат. Амаа тат новч минь. Тэр миний төлөш байсан юм а залууса. Бүг. Хэрэггүй битгий халааж дээ. Саян, хэрэггүй тэр хийсэн юм а. Тэр би шийдлгээд өсөв. Би оролцоогүй шүү дээ. Хэрэггүй. Гуйж байна шүү дээ. Могутгүй навш. Руслан чиний төлөө хийсэн бүхний дараа чи юм уу навш? Хэрэггүй Саян, би мөнгө өгье. Би хүүхдтэй шүү дээ. Би яагаадгүй. Би яагаадгүй шүү дээ. Би яагаадгүй. Чи одоо тэрнийг хаанаас олж болохыг хэлж өг. Я знаю, почему я сегодня. Леон өдөртөр нэг яагаад буудаагүйгээ мэдэж байлаа. Жан не смог сделать. Жан Русланд амснаа биелүүлж чадаагүй юм. Магадгүй гэнтэрийн ажил хэрэг өөрөөр хэрэгсэн байж болно л доо. Тэрэнд мөнгө хэрэгтэй байсан үед нь түнш хараад ирсэн байж болно. Жан нөхцөлийн байдлыг хянаж чадхаа болсон байх. Харин Руслан гэнийг нь ойлгоогүй байх. Гэсэн ч би Русланыг шиг авна. Конечно. Мэдээж хэрэг. Одоо тэд надаас өрсөж намайг төрүүлж болохыг хичээв. Гэсэн чи миний хувьд энэ бүхэн хамаагүй болоод байлаа. Намайг устгах тийм ч амаргүй байх болно. Тэгээд ч би нуугдхыг хүсэхгүй байлаа. Амантай холбогдож байна. Би амантай ярилцахыг хүсч байлаа. Гэсэн ч тэрний утсан салгаатай байсан юм. Ах минь, юу хийх вэ? Юу хийнэ гэж вэ? Өглөө эртхэн шиг байр хөдлөж ав. Буунуудаа бэлд. Харин одоо гэр гэртээ харж байна. Чамтай хамт явбал дээр биш үү? Хэрэггүй дээ түүмийн. Бүх юм сайхан болно. За явлаа. Салхас хийхгүй. Байна уу Асель? Би зогсоол дээр байна. Одоо очлаа. Саян. Мачи. Ингээд л хөөсэй. Вот и вся моя жизнь. Миний бүх амьдрал ингэж л төгссөн юм да. Так ничего особенного. Онцгой сонирхолтой юм юу ч байхгүй. Не знаю. Хэрвээ если бы был шанс. Дахиад чинээр бүгдийг эхэлж болох байсан бол би өөрөө амьдрах байс юм уугүй юу мэдэхгүй юм да. Наад одоо юу ч хамаагүй. Ямар нэг зүйл өөрчлөх боломжгүй. Миний аяг дүүрсэн болол та. Мама жалко. Ээжийгэл өрөвдөж байна да. Их ойлох байх та.
О, за. Становится холодно. Хуй там большой. Сейчас я закрою глаза. Бьет, а ну тянин. Когда никого рядом нет и не будет поддержки, нет времени думать и нет времени.